За. Макароны эд бүртийг бүгдийг авчихаж. Энгийн талх биш. Жинхэнэ макароны шүтэн бишрэгч байна. Түтүрүрү түтү. Аа? Юу вэ? Газар хөдлөлт үү? Ийм ингэж байгаа. Макарон. Ноён талхны өрөө макароноор дүүрчихсэн байна. Чоко яасан бэ? Тэр хар. Юу вэ? Зүүн цагаан макарон хайртай шүү. Зүүн цагаан макарон хайртай шүү. Ямар эмэгтэй гүнж юм бэ? Яг заваа яв. Доноод хамгаалагч дахин төрөв. Рейнжерийн сахил. Алхчны хотыг би хамгаална. Кат. Боллоо. Түр завсарлацгаая. За. Эд. Юу болсон бэ? Онцон юм биш ээ. Өнөөдрөөс эхлээд доноод хамгаалагчийн гол дүр солигдсон. Юу гэнэ? Дарга маань жүжигчнээ соль гэсэн юм л да. Тэр бол хий гэснийг хийхээс биш өөр яах вэ? Хэнээр солих юм бэ? Цөцгийгээд царайлаг залуу жүжигчнийг мэднэ биз дээ. Цөцгий юу? Тэр чинь донот биш үст дээ. Донот байна уу үгүй юу ямар хамаа байна. Тэр хүнд их тал байвал болоо заа юу. Гэхдээ Оо, Цөцгий хүрээд ирсэн үү? Аа, би өнөөдрөөс эхлээд Редийн дүр тоглоход болно үстэй. Бага багасаа доноод хамгаалагчийн шүтэн бишрэгч байсан. Ямар гоё юм бэ? За, очоод хувцсаа сольж өмсчхөөд хүрээд. За, ийм юм байх. Муу цаас. 10 гаруй жил донот хамгаалагчийн гол дүрэнд би. Арай тийм ч байгаа биш үү? Одоо яаж амьдрах юм бэ? Аа, өтөх юм нэг чал. Хүргэлтийн жолооч. Пицца ирлээ. Үгүй ганц пицца хүргэж ирэхэд яагаад ийм уддаг юм бэ? Уучлаарай. Захиалга ихтэй байсан юм аа. Тэр чинь надад хамаагүй. Удсан болохоор пиццаны төлбөрийг өгч чадахгүй. Юу? Үйлчлүүлэгч ээ! Үйлчлүүлэгч ээ! Юу? Пиццаныхаа мөнгийг авч чадахгүй байхдаа яадаг юм бэ? Ажлаас чинь халлаа. Юу? Дахиад халагдчихлаа гэж юу? Өөр ажил хайж олдго юм билүү? Ред түр хүлээ. Юу? Сүүлийн удаа чи энэ пиццаг хүргээд өгч. Аа, за. Энийг хүрт хамгаалагчийн Яг зөв. Гоё.